20 оны төсөөрөний бидэгдэлд өөрчлөлт орж байгаа. За тэгээд энэ дээр бол энэ хөрөнгө оруулалтыг бол тэг гэж орж ирж байгаа. Тэгэхээр энэ бол яг нэг тал та өмнө явж исэн энэ одоо он дамжиж шилжих хөрөнгө оруулалтуудаа гүйцэх гэдэг ингээд тайлбарлаж байгаа. Тэгтэл ер нь бол мэдээж шаардлагатай хөрөнгө оруулалтууд байсан уу, байгаа юу гэвэл байгаа. Тэгэхээр энийг 24-25 оны төсвийн үрэний мэдэгдэлтэй хөрөнгө оруулалтыг орж ирэх үү энэ дээр нэг тодорхой одоо хариулт авъя. За хоёрдугаарт нь энэ гол одоо салбар байна, энэ хөдөө аж ахуйн салбар. Ялангуяа энэ хямралтай байгаа энэ цаг хугацаанд бол ард түмнийг бол хүнсээр аюулгүй найдвартай хангаж явах хэрэгтэй. Тэгэхээр энэ хөдөө аж ахуйн салбар дээр явж байгаа бодлогууд дотор бол нэг зөрчилтөй хоёр зүйл орж ирж байгаа. Нэг нь бол энэ хөдөө аж ахуйн салбар бол дэлхийд ч тэр хаанч тэр татаас өгчөж дэмжиж явдаг юм одоо хоол ундаа дэмждэг энэ бодлого явдаг. Тэгэхээр энэ жилийн төсөв дээр 23 оны төсөв дээр ихэд хөдөө аж ахуйд олох урамшууллын хэмжээ 44 тэрбум төгрөг болоод ингээ буураад ороод ирсэн. Энийг одоо цаашдаа яаж явуулах вэ? Бодлого нь яаж явах вэ? Нэмэгдүүлэх үү яах вэ? Хоёрдугаар хөдөө аж ахуйн яамныхан бас ажлын хэсэгт байгаа бох энэ Монгол улсын ерөнхийлөгчийн санаачлалаар хүнсний хангамж аюулгүй байдлын талаар улсын хурлын одоо төлөвлөгөөг тогтоолоор баталсан. Ирэх жилийн төсөв дээр 228 тэрбум төгрөг гээд тавьсан гэдэг. Энийний задрагааг нэг хэлээд өгөөч. Би бол бас сайн ойлгохгүй байна. А тэгээд цаашдаа эн чинь өөрөө 1.7 их найдын одоо шаардсан энэ хөтөлбөр байгаа, төсөл байгаа. Тэгэхээр энийг цаашдаа хэдэн жилийн хугацаанд жил жилд энэ төсвүүд дээр хідээр тусгаж явуулах юм бэ? Энэ талаараа хөдөө аж ахуйн яам сангийн яамтайгаа нэг бодолтой байгаа юу гэдэг ийм одоо асуултыг асууя. За хоёрдугаарт нь энэ бид нар өөрсдөө нэг юм хийгээд ингээд тэрийгээ цааш нь өргөжлүүлдгөө хайдгийн хамгийн тод жишээ нь дархны арьс ширний зөвцөлбөрөө. Хувийн хвшлийн хийгээд бүх асуудлуудын одоо сая манай гишүүд явж ирээд ярьж ийн лээ. Бүх асуудлуудын зарим нь бараг 100% хийцэн байгаа энэ төслөө зогсоогоод зэрэгцүүлээ төрийн гээд нэг одоо юм хийж байгаа. Ингээд чинь дараа энэ хувийн хвшлийн чинь ямар зориг гаргаж энэ хөдөө аж ахуй бусад салбарууд руу ингэж хөрөнгө оруулалт хийх юм бэ? Тэгэхээр энэ дээр ирэх жилийн одоо төсвийн одоо төсөөлөл төсвийн үрэний мэдэгдэл дээр ямар байдлаар тусгаж байгаа вэ гэсэн ийм тодорхой асуултуудад хариулт авъя. За эхлээд хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас Жамбул Цэрэн дарга хариулъя тийм ээ. 96 дугаар микрофон. 1-р энэ төр. За, тухайн гишүүний асуултанд хариулъя. Хүнстэй жоон гүйлтэр ямны төрийн нэр эмчин төр Жамбул Цэрэн. За, хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөнтэй нэг хэрэгжүүлэхтэй холбоотой хүнс өдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас төсвийн саналыг 510 тэрбумаар өгсөн. За, эх хонд хөрөнгө оруулалт тэр нэмэгдэл зардал тавигдаагүй учраас 228 тэрбум төгрөгийн төсвийг тавьсан. За үүнтэй холбоотой хүнсний хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд арилжааны банкны болон бусад санхүүжилтийн их үүсвэрээс бид нар хөрөнгө босгоно гэж үзэж байгаа. Үүнтэй холбоотой хүүгийн хөнгөлөлт татас урамшууллалд 138.2 тэрбум төгрөгийг тусгасан. За салбарын урсгал үйл ажиллагааны зардал дээр 89 тэрбум төгрөгөөр хянагдсан байгаа. Үүнийг одоо задрагаагаар нь хүнсний үйлдвэрийг хөгжүүлэхэд 127 сая, за мал аж ахуйн салбарыг хөгжүүлэхэд 4 тэрбум төгрөг, мал эмнэлгийн урьдчилан сэргийлэх арга хэмжээндээр 41 тэрбум, за газар тариалангийн салбарыг хөгжүүлэхдээр 39.9 тэрбум, а жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх, хоршоо хөгжүүлэхдээр 2 тэрбум, за хөдөө аж ахуйн газар тариалан аж үйлдвэр хөгжүүлэх судалгаа шинжилгээний ажил дээр 2.1 тэрбум төгрөг тавьсан байгаа. За мөн боловсрол соёл шинжилгээ ухааны сайдын багцад энэ чиглэлээр судалгаа шинжилгээний зардал дээр 1.9 тэрбум төгрөгийн төсвийг суугдаж өгсөн байгаа. За дархны арьс ширний зохицуулбартай холбоотой асуудал дээр бол улсын төсөв дээр энэ дээр мөнгө төгрөг тавигдсан зүйл байхгүй. За хувийн хвшлийн хөрөнгө оруулалттай хийгдэж байгаа аж ахуйн нэгжтэй холбоотой асуудал энэ хууль хяналтын байгууллага дээр
хянагдаж явж байгаа. За төрийн өмчит компани хувьд техник эдийн засгийн үндэслэл болон холбогдох судалгаа шинжилгээний ажлууд бол хийгдсэн. За хөрөнгө оруулалтын ажил дээр бол хөрөнгө мөнгө төсвөлөгдөг юм дүнтэй байна. Тэгмээ. За тухайн гишүүнд 1 минут өгье. За, за тэр задрагач нь ингээд өмнөх жилүүдийн төсвүүд дээр яг энэ салбарууд дээр орсон төсвүүдтэй харьцуулсан задрааг надад нэг өгчөөрэй жомсондраа. Энэ нэг л тийм яг л өмнөх юмаа задлаад өгч байгаа юм шиг ингэж харагдаж байгаа. Хоёрдугаар нь сангийн амныхын төрөүний асуултууд дээр нөгөө 24 25 оны төсвийн төсөлд дээр хариулт авъя. За, дээрэс нь цалин тэтгэр яаж орж ирж байгаа 24 25 дээр эргэжчдийнхдэр бол төрийн албан хаагчдын орон нутгад ажиллаж байгаа төрийн албаны төрийн ТЗ-ийн ажилчид төр 20% гээд байгаа. Орон нутгийн төсвөөс 80% гээд байгаа. Тэгэхээр энийг нэг ойлгомжтой бас тайлбарлаад өгчмөр байна. Орон нутгийн нэмэгдэл гэж ингэж орж ирж байгаа. Хідэн төрөмд өргөс суусан юм бэ гэдэг. За энэ жоохон төсөв рүү орж байгаа. Гэхдээ боломжтой бол хариулт авчи. За найд дээр сангийн ам хариулъя. 82 дугаар. За сангийн яамны төсвийн бодлого төлөлтийн газрын дарга санжаад орч за гишүүний асуулт нэрвэлээ. За эргэжил бол бид нэр төрийн албан хаагчийн цалингийн тогтолцооны шинжилгээний өрөөнд өмнө нэглүүлсэн эрүүл мэнд боловсрал дээр одоо эргэжүүлж эхэлж байгаа гүйцэтгэлээр нь буюу хийсэн бүтээсэн бүтээмжээс шалтгаалan цалиусны нэмэгдүүлэх боломжийг бол мөн төрийн захааны байгууллагууд дээр болон за бин тамир спортын салбарууд дээр бол оруулж ирэхээр бол шийдэж ажиллаж байна. За мөн хот хөдөөгийн тэнцвэртэй байдлыг хадгалах хүрээнд бол төрийн албаагчийн цалин үлсний тогтолцоонд бол бид нар орон нутгийн нэмэгдэл гэдэг ойлголтыг бол өмнө нь авж байгаагүй төрийн захиргаан дээр шинээр бол оруулж ирж байгаа. За 2023 оны төсвүүд дээр бол бид бол орон нутгад ажиллаж байгаа төрийн захиргааны албаагчид дээр бол 20% нэмэгдлийг бол тооцоож бол суур зардал дээр нь бол тусгасан байгаа. За мөн аймаг бол одоо тухайн аймаг нь бол эдийн засаг нь одоо өтөгчэд за компаниуд үйл ажиллагаа явуулж байгаа. За зөвчин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Лавгийн Мөнхбаатар Цэрэнпилийн Даваа Сүрэн нарын урилгаар Хөвсгөл аймгийн Ахмад багш нарын төлөөлөл төрийн ордоо улсын хурлын үйл ажиллагаатай танилцж байна. За та бүхэндээ улсын хурлын нэгдшүүдийн нэрээ өмнөөс эрүүлэн сайн сайхан бүхнээ хүсэе. За улсын хурлын гишүүн Төмөр Тогоогийн их төвшин асуулт сунаа.